За Кавандугийн Кавандуу Чүнчоны одоо Такалбай гэдэг хоол идэж байна. За танд энэ өдрийн мэнд үргэлж. За энэ үн. За. За сайн явж ирв үү? Сайн явж ирв. За. Бараг 2 онцлоо. Аха. За аяллаа сониосоо хоолцвол одоо. Ирээд 2 өдрийн дээрээ сайхан амарч байна. 2 хоног сайхан амартаа би өнөөдөр гарч байна. Аха. Гарч та санаах сорноо. Зөв. Хоол газар болсон хоол гэдэг нь юу гэдэг хоол гэдэг вэ? Чүү. Юу вэ? Такал бэ. Аха. Энэ хоол гэдэг нь юу вэ? Аха. Зөв зөв зөв. Ямар шүү энэ юу? Одоо хоол сайхан хоёр шин хоёр. Хурд нэг юм бас хайчвэл гэдэг. Аха. Зөв зөв. За шинэ. Шинэ одоо энэ уцаа оролдоод ерөөсөө завгүй ахын ерөөсөө. За юу игээд байна шинэ? Тест. Тест. За. Ер нь солонгос нь хүмүүс нь ер нь кинон дээр гардаг шиг ижлэх юм уу? Ижлэх юм шиг байна. Юу нөрөө? Үсэй нэрсэн зэрэг. Ай хатал аяллаа цаг одоо л хийж байгаа. Гарын үгүй биш үү? Хоёр тас нэг дугаар ань. Ирдээр үгүй чинь. Ямар сонинд хатал дөрөнд очих гарахгүй өгөхтэй байдаг. Өдөр алдахгүй байхгүй гэсэн юм. Гарахгүй юм даа. Үгүй гарахгүй биш үү? Одоо одоо хатал жаа тэгээд сүүл юм даа. Сүүл очоо тэгээд Бирге тоолцсон. За. За. За, өөртөө тэгж байгаа дундаас аяллаа дундаас ахиж уулзсан.